Найрлан дуулъя шинэ оны шилдэг уран бүтээлийн тоглолт. 2026 оны 1-р сарын 16-нд Хэнтий аймгийн Хан Хэнтий чуулгад 19 цагаас. 2026 оны 1-р сарын 17-нд Жаргалт хаан суманд 19 цагаас тус тус тоглоно. Тоглолтод Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Эрдэнэчимэг. Тэнгэрийн Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Болд Мөнгөнцэцэг. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Дашням. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Ганболд нар ая дугаан өргөж, хөтлөгчөөр жүжигчин Чапи оролцоно. Золгон ирж буй гал морин жилдээ одоо хиймортой байхыг Хан Хэнтийчүүд та бүхэндээ хүсэн ерөөж хамтдаа найрлан дуулцгаая. Тоглолтын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг 88 7 11 74 89 89 48 08 утсаар лавлаарай. Найрлан дуулъя шинэ оны шилдэг уран бүтээлийн тоглолт.